Өдөртөж яг зүрх сэтгэлийн яг зөвхт байлгаж чадж байгаа учраас тэндээс яг сайн сүм бий болж байгаа гэж бодож байна. Миний хувьд итгэгчид бол ер нь ерөөхдөө бүрдүүлдэг байх гэж боддог. Зөв төлөвшсөн тий итгэлээр дүүрэн тийм л итгэгчид бүрдүүлдэг байх та. За миний бодлоор бол сайн сүнсээр төлөвшсөн сүм гэх юу бүрдүүлдэг вэ гэх юм бол хүмүүсийн итгэлийн байдал гэж бодож байна. Би тэгээд хүмүүсийн тоо биш харин итгэгч хүмүүсийн одоо бурхныг хайрлсан хайр болов гэж бодож байна да. Бурхны тэр сонгогдсон хүмүүс мэдээж бурхан өөрөө удирдаад бурхны үгэнд дуулгартай байгаа тийм хүмүүс бүрдүүлэх байхаа гэж бодож байна. Бид энэ хэсгээр сүнсээр төлөвшсөн сүмийн 12 онцлог шинжийг авч үзнэ. Энэ жигсаалтыг профессор Вен Грудимийн системчилсэн теолог номноос авлаа. Эдгээр онцлог шинж тус бүрийг судлах явцад та өөрөөсөө хэдэн асуулт асуугаарай. Юуны өмнө ийм онцлог шинж надад болон манай сүмд байдгүй? Тэр байхгүй бол би өөрийнхөө сүмийг ийм болоход нь хэрхэн туслах вэ гэж асуугаарай. За одоо эхэлцгээе. Нэгдүгээрт сүнсээр төлөвшсөн сүм нь Библийн зөв онол сургаалтай байдаг юм. Сүм бүр Библийн тухайн нэг сургаалыг онцлог үздэг нь тийм хачирхмаар зүйл биш. Гэвч зарим сүм Библийн аль нэг хэсгийг бусад уялдаа холбоотой хэсгээс нь салгаж аваад онцгойлон заадаг явдал олонтоо гардаг. Жишээлбэл зарим сүм эд мөнгөөр элбэг дэлбэг эрүүл мэндийн сайтай байхыг тун онцолж заадаг байхад зарим нь хувь хүний хариуцлагыг орхигдуулаад сүнслэг биетүүдийн гүйцэтгэх үүргийг хэд дөвөйлөгдөг. Христийн хувь хүн талыг мөн гэм ба зөв амьдралын талаар хувь хүний хүлээх хариуцлагыг онцолж үзэхгүй байгаа ямар ч сургаалаас итгэгч хүн маш их болгоомжлох хэрэгтэй. Хоёрдугаарт сүнсээр төлөвшсөн сүм сүмийн ёслолуудыг зөв хийдэг. Сүмийн хувьд хамгийн гол ёслол бол усан баталгаа, их эзний зоог хоёр үлээ. Эдгээр ёслолыг үйлддэггүй сүм бол Христийн үгийг бүр тодорхойлбол тун чухал хоёр тушаалыг нь дуулууртай дагахгүй байгаа хэрэг юм. Энэ хоёр ёслол нь Христийн загалмай дээр хийсэн ажил болон үхлээс дахин амьсныг нь санан дурсахад чухал үүрэг гүйцэтгэдэг юм аа. Гуравдугаарт сүнсээр төлөвшсөн сүм бол сүмийн сахилгын арга хэмжээг зөв хэрэгэлдэг. Ер нь сүм бүр хизээ нэгэн цагт Христийг үл хүндэтгэн дуулуургүй авирлаж зариуд гим хийж амьдарсаар байгаа гишүүд эсвэл ахлагч нартаа сахилгын арга хэмжээ авах асуудалтай тулгардаг. Сүм эсвэл Есүст итгэгчдийн ямар ч бүлэг гим хийсэн гишүүдийн асуудлыг шийдэхдээ Матай 18 дугаар бүлэг, 1-р Тимотийн 5 дугаар бүлэгт гардаг заавруудыг маш болгоомжтой дагах хэрэгтэй. Сүмийн сахилгын арга хэмжээ нь асуудалд орсон тухайн хүнд туслаж хуучин байдалд нь оруулах зорилготой байдаг. Сахилгын ямар нэгэн арга хэмжээнд ийм байдал харагдахгүй бол энэ нь өөрөө буруу болж хувирдаг. Дөрөвдүгээрт сүнсээр төлөвшсөн сүм нь жинхэнэ хүндэтгэлийг харуулдаг. Жинхэнэ хүндэтгэл нь гэм эсвэл сэтгэл сэтгүүлсэн ямар нэгэн юмд тэглэхгүйгээр Христэд зориулсан хайр, багтал бишрэлийн илэрхийлэл болж зүрх сэтгэлийн гүнээс гардаг. Тавдугаарт сүнсээр төлөвшсөн сүм нь үр дүнтэй гуйлт хийдэг бай. Гуйлт гэдэг нь ертөнцийн эзэнтэй харилцах бидний хөвчилсэн харилцаа юм. Харин гуйлт нь өөрсдийнхөө төлөө ертөнцийн эзнэр юм хэлхийн тулд тодорхой хэдэн үг, тогтсон арга барил хэрэглэж түүнтэй ярих гэсэн оролдлого биш. Гуйлтын гол зорилго нь бидэнд хөвчилсэн харилцаагаар дамжуулан ертөнцийн эзнийг илүү сайн мэдж түүний үзэл бодлыг санаа бодол, мэдрэмж, үйлдэлд маань оруулахад туслах явдал юм. Тийм учраас үр дүнтэй гуйлт нь биднийг Христтэй улам адилхан болоход туслах өөрчлөлтийн нэг хэсэг мөн юм. 6-дугаарт сүнсээр төлөвшсөн сүм нь үр дүнтэй гэрчлэл хийдэг. Үр дүнтэй гэрчлэлийг бусдад Есүсийн тухай ярих зорилготой сүмийн тусгай хөтөлбөр буюу төлөвлөгөөний дагуу хийдэг. Хэдийгээр энэ бүхэн багтаж болох ч үр дүнтэй гэрчлэлийн талаарх илүү үнэн зөв ойлголт нь хоёр хэсгээс бүрддэг. Үр дүнтэй гэрчлэл нь бусдад Христийн тухай мэдээлж сургадаг үг яриа боловч энэ нь түүний тухай тунхаглаж байгаа бидний мэдэгдэл үнэн болохыг харуулах зам байдлыг маань дагалдаж байдаг юм. 7-дугаарт сүнсээр төлөвшсөн сүм нь үр дүнтэй нөхрөлгий. Үр дүнтэй нөхрөлөл гэдэг нь итгэгчид тогтмол цуглан бие биенээ итгэлээрээ урамшуулж, Библи зааж, улмаар Христэд өөрсдийгөө зориулж, түүнд болон бусдад дуулууртай байхыг уриалан дууддаг юм. Харин үр дүнгүй нөхрөлөлд иймэрхүү шинж харагддаггүй. 8-дугаарт сүнсээр төлөвшсөн сүм Библийн дагуу сүмийн захиргаатай байдаг. Библийн дагуух сүмийн захиргаа нь хэд хэдэн хэлбэртэй байж болох юм. Гэхдээ энэ нь үргэлж удирдагч нарын нь их эзнийг дагсан ёс зүйтэй амьдрал болон Библийн сургаалыг үнэнчээр дагаж нийт сүмдээ үлгэрлэж байгаагаар харагддаг юм. Үйлчлэлтэй холбоотой шийдвэрүүдийг олонний саналыг хураах маягаар явуулах ёсгүй бөгөөд сүмийн нийт итгэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцүүлж Библиэд бичсэн заврын дагуу гаргах хэрэгтэй. 9-дүгээрт сүнсээр төлөвшсөн сүм нь үйлчлэлдээ ариун сүнсний хүч чадлыг хэрэгэлдэг.
Энэ тал дээр бид их анхааралтай байх ёстой. Зарим хүн үйлчлэгдэх ариун сүнсний хүч чадлыг янз бүрийн гайхамшиг үзүүлэх, тайлбарлахад бэрх эдгэрэл, үл мэдхэлээр ярих техникийн Ерөөсийн бэлэг авьяас гэж боддог. Эдгээр нь үйлчлэгдэх ариун сүнсний хүч чадлын нэг хэсэг байж болох ч хамгийн гол зүйл биш юм. Ариун сүнсний хүч чадал гэдэг нь итгэгч хүний амьдрал ертөнцийн эзэнтэй холбогдсноор эргэн тойрныхоо хүмүүсээс огт өөр болж, улмаар тэр өөрчлөгдсөн амьдрал нь ертөнцийн эзний хүч чадал биднийг өөрчилдгийг харуулсан гэрчил болдгоо гэсэн утгатай байдаг. 10 дугаарт сүнсээр төлөвшсөн сүмээс гишүүдийн дунд баримтлах хувь хүний ариун чанар харагддаг. Сүмийн удирдлагчид эсвэл гишүүд нь зариуд санаатаагаар гин хийсээр байгаа сүмийг сүнсээр төлөвшсөн сүм гэж хэлэх боломжгүй. Хувь хүний цэвэр ариун байдал, шударга зарчимчид зан, их эзэнтэй адил зан чанартай болох гэж тэмүүлэх нь сүнсээр төлөвшсөн сүмийг тодорхойлох хамгийн чухал шинж байдаг. Үүндээ бол хувь хүний ариун байдлыг сахихгүйгээр ямар ч итгэгчдийн ямар ч бүлэг сүнсээр төлөвшсөн эсвэл төлөвшөж байгаа гэж хэлж чадахгүй юм. 11 дугаарт сүнсээр төлөвшсөн сүм бусдыг гүн гүнзгий хувиршгүй хайраар хайрлаж, ядуучуудад санаа тавьдаг. Сүнсээр төлөвшнө гэдэг нь бүхэлдээ Есүс Христтэй адил болно гэсэн үг билээ. Есүс бидний төлөө өөрийгөө золиосолж, зовлон эдлэх хүртэл бид гэм хийж, ядуу дорой амьдарч байсан. Тиймээс бид өсөн төлөвшхийн тулд өөрсдийнхөө дунд байгаа ядуу дорой нэгэндээ ертөнцийн эзний хайрыг харуулах хэрэгтэй. Ядуусыг хайрлаж халамжлах нь бидний Христийн зүрх сэтгэлтэй болж байгааг харуулах сүнслэг зан чанарын чухал шинж тэмдэг юм. Эцэст нь 12 дугаарт сүнсээр төлөвшсөн сүм нь Христийг гүн гүнзгий хувиршгүй хайраар хайрладаг. Бид сүнсээр төлөвшсөн сүмийн эдгээр онцлог шинжийг өөртөө агуулах гэж хичээх нь Христийг хайрлаж байгаа хайр маань өсөн нэмэгдэж байгааг харуулж байна гэж хэлж болох юм. Хэдийгээр зарим хүн Христийг хайрлаж байгаагаа гол төлөв үг яриагаараа илэрхийлж сүмдээ 7 хоног бүр явдгаараа харуулдаг боловч үнэндээ энэ нь амьдралынхаа хамгийн энгийн хэсэгт түүний тушаалыг зүгээр л дуулууртай дагснаар харагддаг юм аа. За энэ ч дэндүү уртаа жагсаалт болчихлоо. Мэдээж бүх сүм эдгээр жишгт хүрдэггүй. Ялангуяа шинэ буюу залуу сүмүүд эдгээр жишгийг хангахгүй. Сүм бүр Христийг дагдаг. Нэг бол гэмээсээ салахыг хичээж байгаа. Эсвэл гэмтэйгээ зууралдаж амьдардаг. Өөрсдийгөө итгэгч гэж боддог. Тэрч байтугай итгэгч хүн шиг дүр үзүүлдэг гээд янз бүрийн итгэгчдийн холимог байдаг билээ. Энэ бүхэн тухайн сүмийг гаднаас нь хараад дүгнэхэд нөлөөлдөг. Гэхдээ ертөнцийн эзнийг мэдж Христэд дуулууртай амьдрахыг хичээж байгаа жинхэнэ сүм бол дээрх бүх онцлог шинжийг өөрийн болгохоор тэмүүлж, улмаар сүнсээр төлөвшсөн сүм болж өсдөг байна. Нэг байсан. Тий. Жишээ нь нуух те сүм рүү явж өөр тийш явж байгааг найзуудтай хэлж явах. Сүмдээ явж байгаа гэж хэлж чадахгүй. Гэр бүлийн хүмүүс болохоор гадуурх ах дүү нар гадуурхаад одоо миний амьдрал туслахгүй байх жишээ нэ тий. Одоо Иесус Христ итгэдэг гэдэг ингээ гүгээд шалдан минь 8 панц хийхгүй тийм ээ. Тэгээд бидний ойр орчим эргэн тойронд байгаа хүмүүс үнэхээр намайг Есүст итгэснээс болж үнэхээр хавчдаг, гадуурхдаг, үзээ яддаг. Би сургуульд байх үедээ хүртэл гадуурхагдж байсан. Тэгээд намайг ариун сүнс гэж доогөлж тэгж давхаргаж байсан хүмүүс. Гэр бүл аав ээж өөрийн төрс садангууд хүртэл намайг итгэж учраас жаахан үзээ яддаг. Тэгээд харийн шашинд итгэдэг гэдэг үзнээс жаахан хүнд тийм дарамжхалт үзүүлдэг. Тэгээд ганцаардах үе үнэхээр байдаг. Тэгээд итгэлийн амьдралаар амьдраад явж байхад дунд цуглаан дунд үнэхээр жинхэнэ итгэж байгаа. Бас хурамч итгэгч нар хүртэл байгаа. Тэдгээр хүмүүсийн үгэнд би орж муу нөлөөнд автагдаж те итгэж ах дүүс нарыг муулж ярьж тэгж явж исэн. Хичээлийн эхэнд бид хуурамч буруу сургаалын учруулдаг төвөгтэй асуудал. Энэ бүхэн Христэд итгэгчдийг хэрхэн суурилдаг тухай үзсэн. Сүмд үүнтэй энэ зэрэгцвээс хор хөнөөл учруулдаг өөр нэг аюул бий. Сүмийг эсвэл итгэгч хүнийг Христийн амьдралаар бүрэн гүйцэд амьдрахад нь саадуулдаг энэ аюул бол хүнд таалагдах гэсэн хүсэл юм. Үннийг хэлэхэд хүнд таалагдах хүслээс илүү сүм болон хувь хүнд асар их хохирол учруулдаг зүйл гэж байдаггүй. Эхлээд хүнд таалагдах гэдэг нь ямар утгатай болохыг тодорхойлцгоё. Бусдыг баярлуулах, эсвэл тэдний уурыг хүргэхгүй тулд зөв зүйл хийхийг мартах, энэ бүхнийг ойшоохгүй байх, эсвэл үүнээс зайлсхийхийг хүнд таалагдах гэж хэлээд байгаа юм. Энэ нь үерхэл нөхөрлөлд түгээмэл тохиолддог. Бид бусдыг урлуулахгүй тулд буруу зүйлтэй санал нийлдэг. Үеийнхнийхээ шахалт дарамт тэд нар юу гэж бодох болоо гэсэн айдсаасаа болж бид зөв зүйл хийхээс татгалздаг.
Хүмүүст таалагдах гэдэг ойлголтын өөр нэг тодорхойлолт бол ертөнцийн мөнхийн эзэн бидний тухай юу гэж бодохоос илүү хүмүүс бидний тухай юу гэж бодох болоо гэсэн айдас юм. ертөнцийн эзэнд таалагдахын оронд хүнд